Бэм бат огтой ерөөлт нэмцэгт. Барбигаар тоглож зураг зурах, хүүхэд танхина үзэх дуртай. Ирээдүйд багш болох мөрөөдтэй. Дуртай хоол, бууз, дуртай өнгө, улаан. Авьяаслаг өргөн найзыг гайш шүү. Яа сонс яа. Өдөө бишээ. Одоо өнсөгөө гайлтай. О тийм ба. Тий. Одоо наацхан дагчих. За. Түнчгэр өвн тэмн даттай тэр юу вэ? О наацхан зү дүр. Мож уух нөгөө. Чингэн сан гэсэн. Одоо биддэг болцоо. Бро. Биш юм уу? Бара. Яа бро юм сараад байгаа юм бэ? Бара. Мож уух надаа Чингэн сан, Чингэн сан. Бара даа. О тийм үү. Бара бро. Биш. Бара биш юм уу? Түпкөр ого дөгжөттэй гэж цараа биш юм уу? Бараа штэ найзаа. Мана. Биш гинэ за юу юм бэ? Түгэл бооч өглөө. Ус. Аа. Очоо уцгсэн дэг бол гудлаа ирсэн байх тий. Цараа гэж. Тийм бэ. Ус юм бэ? Ягаад юу би? Түпкөр ого томч атлаа лахгүй юу? Жадваа ахгүй штэ. Үлний борхи борхи ятрын хий. Нөгөө нэг замбраагүй хэлбэр нь чад юм байлгүй дээ. Яа мана за. Үлнээс бороо ороод ингээд тусалж байгаа гэж чад гэж ойлгосон байна. Аа тийм байж болно тийм юм байна тийм. За. За ийм аяраас л нэзгээ одоо аавын чокогийн бүтэнд өрч байна. За. За ингээд найзаа би хурдан эргүүлнэ шүү за. За. Амжилт хүсье. Яа бонг дараа зэ бонг дараа. Бонг. Оо нада харамсалтай хоосон таарчлаа. Гэтэ зүгээрээ. Чамд манай ивент төгсөний зөндөө олон бүлэг ирнэ айлгсан уу? Яа за. Наад гол ингээд найз маань манай Мишель мож уу хоёрыг гурав талхаа бүтэ хамгийн жагараа нь шүү. За найза. Яа? Ээ. Хаяр. Гоо. Манай над өөр бүлэг гарч ирээ. Аа би тав дүүгээ фон. Аа манай нэвтрүүлгээ ерөнхий ивент төгсчээ. Чокобай чөлөө за. Ана нэвтрүүлгийн ивент төгсчээ. Харин амтыг хөөгд бүрт хаан сүү.